Вьетнам улс 1922 оны 4-р сарын 25-ны өдөр батлсан шинэ үндсэн хуулинда 2001 онд нэмэлт өөрчлөлт оруулж ирсэн. Эстония 1922 оны 10-р сарын 1-ний өдөр батлсан шинэ үндсэн хуулинда 1998, 99, 2001 онуудад нэг удаа, 2004 онд 2 удаа нийтдээ 5 удаа нэмэлт өөрчлөлт оруулж ирсэн. Узбекистаны 1922 оны 12-р сарын 8-ны өдөр батлагдсан шинэ үндсэн хуулинд 2003 онд нэмэлт өөрчлөлт оруулж ирсэн байна. 1922 оны 5-р сарын 18-ны өдөр батсан шинэ үндсэн хуулинда Түркменстан 1925, 99, 2003 болон 2006 онуудад нэмэлт өөрчлөлт оруулж ирсэн бөгөөд хамгийн сүүлд 2008 оны 9-р сарын 26-ны өдөр дахин гар өрчээ. Парагвай үндсэн хууль 1922 онд шинээр батсан үндсэн хууль нь тус улсын түүхэндх 6-р дахь үндсэн хууль болж ирсэн юм. 1922 оны 4-р сарын 28-ны өдрийн бүх нийтийн санал асуулгаар иргэдийн 92% нь дэмжиж шинэ үндсэн хуулаа ГАН улс утсан байна. Чех 1922 оны 12-р сарын 16-ны өдөр батсан шинэ үндсэн хуулийг бүгд найрамдах Чех улс 1923 оны 1-р сарын 1-ний өдрөөс хойш мөрдөж байна.